Яг одоо Улаанбаатар хотод 12 цаг 30 минут болж байна. За тэгэхээр яг энэ цаг мөчид одоо хохирогчд буюу үр хүүхдээ болон ач зээгээ бусдын гарт одоо амийг нь хөнөөлгсөн хүмүүс хэмжлэн магварлал хийж байгаамаа. За үүний дотор та бүхний одоо сайн мэдхээр одоо мөнх хориглын хэрэг гэж байгаа. Мөнх хоригл. Хөвсгөл аймгийн Мөрөн суманд 8 настай охиныг хүчирхийлж мөчилж амь насыг нь хохироосон. Заар авах ял сонссон. Харин ар гэрийнхэнд нь хичнээн төгрөгний нөхөн төлбөр өгөх хэсэг нь тодорхойгүй байгаа ба төлбөрөө аваагүй болно. Хэрлэн чимэгт холбогдох хэрэг 2008 оны 7 дугаар сарын 18. Хэрлэн чимэг Ож Бадрах нар бүлэглэн 15 настай охиныг санаатай алсан. Тухайн хэргийн хамтран оролцогч 4 хүн болох Ган Туя, Сарам Туя, Гамболд, өмгөөлөгч Сэвлэгмаа нар нь өршөөлийн хуулиар өршөөгдөн гадуур суллагдсан юм а. За мөн 2007 онд Азийн чон архинд хорцсон хүмүүс гихмчлэн маш олон хүмүүс байгаамаа. 2007 оны 12 дугаар сарын 31. Азийн чонд компани метилийн спиртээр үйлдвэрлэсэн архинд 15 хүн хордож нас барж, 22 хүн хүндөвтөр гэмтсэн ноцтой хэрэг гарсан. Хэрэг чүүгдсэн Азийн чонд компанийн захирал Сэлэнгэд шүүхээс 7 жилийн хорих ял оноос нь Монгол улсын ерөнхийлөгч элбэгд орж 3 жилийн уучлал үзүүлэн 3 жил нь өршөөлийн хуулиар орон суллагджээ. Би бол миний охины хүүхдийг гэрт нь 2 хулгайч дайрч орж ирээд хоёул ингээд хоолойг нь хэрчээ нэг юм амаалаад 5 настай эмэгтэй 12 настай эмэгтэй хүүхдийг мөн одоо хоолойг нь хэрчээд ингээд зэрэмдэглээд одоо за тэр 2 сарын 14-нд гэмтлийн эмчилгээ эмчнэрт одоо би дахин одоо хэлж байвал одоо олон хоолойг нь цасалсан цусгайц юм байхад эмчнэрийн буйнаар хүн болсон. Одоо төгрөгч аваагүй. 2008 оны 12 дугаар сарын 16-наас 17 шилж гişвэн 9 дугаар ангийн одоо 15 та охины минь угаасан юм гадаа асгаад явж яхад налуурч цааш авч явсан байна. 2008 оны 8 дугаар сард Булган аймагт махан толгой хожид тулга өршөөлийн хуульд хамрагдаад суллагдсан гарсныхаа дараа 13 настай охины амийг хөнөө хүчиндэн цогцыг нь усан живүүлсэн. Эдгээр хэрэгт өртсөн талиагаач нарын ар гэр ээж аав нь төрийн өндөрлөгдөд хандлаа. Тэдний шаардлагын агуулгыг товчоор хүргье. Охин төлөх жишгийн дагуу охирогч тусгүрт олгож төлбөрийг төлөх шийдвэрийг нэгэн даруй гаргаж өгнө гэж үзэж байна. Цаашид бидэнд учирсан гай зовлон бидний үеэр дуусч хүн өөр аз жаргалтай сайн сайхан амьдарч Монгол улсын үндсэн хуулийн заасан амьд явах эрхийг хүн бүр өрн эдэлж хүний амь, эрүүл мэнд, үнэлгээ, бусдын эд хөрөнгө, барилга байшингаас аз жилийн үнэтэй байгаасаа гэж бид бүхэн чин сэтгэлээсээ хүсэж байгааг нь хүлээж авна. Тэгээд ер нь ингээд цаашдаа хэлэхэд өнөөдөр Монгол улсын хуулинд насан туршаагүй хүнээр захиалга таллага үйлдвэрлэх юм бол ерөөсө хууль бол үйлчлэхгүй юм байна. Бараг ил тод хийсэн ч болох юм. Тэр хүмүүсийг бараг цагдаа хуулийн байгууллага ажил болгож мөрдөж шалгаач яах насан туршаагүй бараг тавиад явуулчихмээр болсон юм байна. Энэ хүмүүс өршөөлийн хуулийг эсэргүүцэж байгаа юм. Цаашид ч энэ хүмүүстэй адил зовлонтой хүмүүс гарч ирэхийг үгүйсэхгүй. Ийм хэрэгүүд хүн амны хэрэг гарах тоолонд өршөөгөө суллаад байхад харамстай байгаагаа хэлсэн. Хүн амны санаатай хэрэгүүд бузар үйлдэлүүд биднэр дуусгар улаасаа гэж байсан юм а. Шууд болортой мэдээллээ.